Хэлэх дуртай үг. Хэлэх дуртай үг. Санаж бол үтнэ гэдэг энэ үгийг би хэлэх дуртай. Бас ер нь одоо сайн санааны үзүүр тос гэж улсууд бас ярьдаг. Хобби чи юу вэ? За баг намайг Монголын бүх ард түмэн мэдэх байх. Би их олон жил одоо морь сонирхож байгаа. Хурдан морь бас уйддаг юм хүн дээр би бол морь сонирхдаг. Монгол хүн бүрт эрхэмлдэг үнд зүйл гэж байдаг шүү дээ. Таны эрхэм зүйл үнд зүйл чи юу вэ? За ер нь үнд зүйл бол одоо хүн чанар юм да. Хүн чанартай байх, ноён уруутай байх асуудал бол үнд зүйл юм аа. Бас нэг асуулт сонирхол татчихээн л да. Та хамгийн сүүлд гэргээдээ яг ямар бэлэг өгсөн бэ? Энд одоо багш нарын баяр чинь намар болдог болоод манай гэр бүлийн хүн багш. Тэгээ сая би 10 сарын ихээр тэр шинэ багш нарын баяраар нь их нэртэй бас нэг үзэг авчихсан. Таныхаар эрхчлөө гэж юу вэ? Өөрийнхөө үзэл бодлыг эрхчлөөтэй илэрхийлэх. Аа гэхдээ хүнд бас саад болохгүй байхыг л эрхчлөө гэж үзэж байна. Та шуналтай юу? Би шуналгүй. Ер нь бол би их өгөөмөр байхыг боддгийн шүү. Аль болохоор олон хүнд тус хүрэх юмсан, аль болохоор хүмүүст бас нэг ч ихсэн асуудал шийдэж өгч юмсан гэсэн ийм л бодолтой байдаг. Та ер нь инээд юм. Инээдгүй хүн ертөнцид байд юм. Одоо яаж вэ? Инээж вэ? Инээд юм байна. Та сошиал медиа ашигладаг уу? Ашигланаа. Твиттер, Фейсбук те. Гэхдээ яг уу би бол нэг 10 мянган хүн дагдаг юм. Гэхдээ яг нэг нүгүүнийг ихэд би 100% бас өөрөө орж хөдөлт чаддгүй. Гэхдээ нэг 40-50% болоо хөдөлдөг. Та улс орны лидер мөн үү? Монгол ардын нам улс орны хэмжээний нам мөн үү? Мөн. Тэгвэл би бас улс орны хэмжээний лидер л болж дарах нь дээ. За би ямар ч байсан таны инээдгийг мэдчих авлаа. Танд ямар аяас вэ? Ямар ч асуудал тулсан тэгэл шаардлагатай зүйлийг бол гаргана. Гэхдээ ер нь зохион байгуулах авиастай гэх юм уу өөрийгөө? Таны толгойд одоо айдас байна уу? Одоо юу? Тийм. Ямар ч айдас алга. А ер нь байдгүй. А байна. Байлгүй яах вэ? Яг одоо та юу гэж бодож байна? Яг дараа нь юу асуух вэ л гэж бодож. За баярлаа. А энэ бол одоо бид нэг хүлээс тайлагдана гэж ярьдаг шүү дээ, тийм нүүр хаагна гэж байдаг тийм асуултууд. А бидний өнөөдрийн ярих гол сэдв бол мэдээж тусгаар тогтнол. За ингээд төлгөн. Тусгаар тогтнол гэдэг үг таны хувьд инхол гэдэг хувь хүний хувьд за мөн Монгол Ардын намын даргын хувьд яг ямар утгыг илэрхийлж байгаа юм үг юм? Би хувьдаа бол ойлгохдоо туур тусгаар оршин тогтнохын бэлэгдэл юм болов гэж ойлгооддаг. Таны хувьд тусгаар тогтнол гэж яг юу юм бэ? Тэгэхээр тусгаар тогтнол гэдэг үг бол ер нь бол монголчууд ярьдаг штэ. Бор гэртэ богд, хар гэртэ хаан гэж. Энэ бол айл гэр дотроо асуудлаа бүгдийг зохицуулж байхын л одоо илэрхийлэл штэ. А тэгвэл улс орн дотроо бүх асуудлаа өөрөө зохицуулдаг, шийддэг байхаар илэрхийлэгдэж байгаа асуудал бол тусгаар тогтнол юм. А зүгээр ер нь улс төрийн шинжлэх ухаанд бол тусгаар тогтнолыг улс орны газар нутаг, за хүн ам, хэл соёл, тэгээд одоо төрийн өөрийнхөө одоо бодлого шийдвэрийг ямар нэгэн одоо гадны дотны нөлөөгөөр гаргаж хэрэгжүүлж байгаа байдлаар бол ингэж тодорхойлогдож байгаа. Тэгэхээр Монгол улсыг би та хоёрын тусгаар тогтнол гэж юу вэ гэсэн асуултанд нийцүүлээд хэлэх юм бол 1.5 сая км утга дөрвөлж нутаг дэвсгэр, за тэгээд 3 сая шахуу хүн ам, за энэ хилийнхан одоо зурвасаар Монгол улс бол 3400 орчим км Оросын холбооны улстай, 4000 орчим км бүгд найрамд хаттард улстай хил залгаа. Энэ хилээрээ бол хилээ манж байдаг. За тэгээд Монголын төр засаг өөрийнхөө гаргах ёстой шийдвэрүүдээ ямар нэгэн нөлөө гадны дотны нөлөөгөөр шийдвэрээ гаргаж төр улсын үйл ажиллагаагаа өдөрдөд зохион байгуулж байгаа явдал бол Монгол улсын тусгаар тогтнолын баталгаа. Дээр нэмээд хэлэхэд бол Монгол хүн өөрөө эрх чөлөөтэй үзэл бодлоо илэрхийлж байгаа явдал бол тусгаар тогтнолын бас нэг одоо илэрхийлэл. Монгол төрийн далба, сүл, дуулал, тамга, тэмдэг гэдэг энэ бүгд бол бас тусгаар тогтнолын илэрхийллээ гэж ойлгох хэрэгтэй. За баярлалаа. Аа Монгол улсын тусгаар тогтнолыг та юу хэдэн оноос эхэлжтэй гэж үзэж байна? Яг өөрийнхөө хувийн бодлоор.
Монголчууд ер нь их олон зуун жилийн тэртээгээс төрийн тусгаар тогтнолынхаа асуудлыг бол ингээд бий болгож бас алдаж онж явсан ийм л улс юм шиг байгаа. Би 2011 онд Монгол улсын шадар сайдаар ажиллаж байхдаа дөрвөн их том ойн комиссийн дарга хийсэн. Монголын тулгар төр байгуулагдсны 2220 жил яа. За, их Монгол улс байгуулагдсны 805 жил яа. Үндэсний эрхчлөөний хувьсгалын 100 жил яа. Ардын хувьсгалын 90 жилийн ой гэд яахын аргагүй Монголын өнөөдрийн тусгаар тогтнолтой холбоотой энэ дөрвөн одоо энэ тэгш 2011 онд тохиолсон. А энэ 2011 онд энэ тохиолсон дөрвөн тэр ойн комиссийн дараагаар нь яагаад ч бий ажилласан. Тэгэд энэ арга хэмжээнүүд бол их сайхан болсон. Хүмүүс маш их өндөр сэтгэлдтэй, маш их дэмжсэн ийм байдлаар энэ ойн арга хэмжээнүүд бол ингээд тэмдэглэгдсэн. За, ер нь бол монголчууд их Монгол улс байгуулагдсан 1206 оноос эхлээд Монголын бас тусгаар тогтнолын түүхийг их тодорхой сайн мэддэг. Нууц товчонд ч бас одоо ингэж одоо бичигдсэн байдаг. Тэгвэл 1206 оноос хойш ингээд өнөөдрийг хүртэл бид нэр дандаа тусгаар улс байж үгүй юу гэвэл бас тийм байж чадаагүй байгаа юм аа. Бидний түүх 1206 онд дэлхийн талыг эзэлсэн их Монгол улсыг байгуулсан. Нэг 150 орчим жил бол монголчууд бол их Монгол улс гэдэг одоо нэртэй ингээд тусгаар тогтносон улс гүрэн байсан. За, түүний дараа бол 15-аас 17-р зууны үед бол монголчууд бол бас сарниж бутарч хоорондоо ив алдаж ингэж байсан. А гэхдээ энэ үедээ бол бас тусгаар тогтнол Монголын тусгаар тогтнол бол байсан. А харин 17-р зуунаас 19-р зууны сүүл 20-р зууны их хүртэл бол Манжийн дарлалд орсон тэр 200 орчим жилд бол Монгол тусгаар тогтнолоо үндсэндээ алдсан байсан. За, тэгээд 1911 оны хувьсгалаар үндэсний эрхчлөөний хувьсгалаар тусгаар тогтнолоо дахин бий болгож чадсан. За, тэр нь 1915 онд Хяхтин одоо гэрээ хэлцэл гэдгээр манай өмнөд хойд хоёр хөрш бол Монголын одоо тэр тусгаар тогтнолоо олсон тэр 4-5 жилийн үйл явдлыг бол бас үгүй болгоод автономт Монгол улс гэж Монгол улс байгуулаад Монгол улс дотооддоо өөрийгөө мэдж байгаа юм шиг боловч гадн тийшээ харьцахтаа бол хятадын хараад ийм одоо улс болсон. За, тэгээд тэрний дараа 4 жилийн дараа бол 1919 онд бол хятадын генерал Сүшүжан Монгол цөмөрөн орж ирсэн. Ингээд 11 оны үндэсний эрхчлөөний хувьсгалаар олж авсан Монголын тусгаар тогтнол дахин одоо ингээд алдагдах юм байдал төрсэн. За, ер нь түүхийн талаас нь аваад үзэх юм бол маш олон одоо ингээд 100 жилийн үйл явдлуудыг аль үед нь монголчууд тусгаар тогтнож хөгжиж дэвжиж байж юу, аль үед нь бас задарч хэж юу, бутарч хэж юу гэдээ ингээд үзэж болно. Яг өнөөдрийн тусгаар тогтнолын үндэс суурь хизээ тавигдсан юм бэ гэвэл би бол хиний ч өмнө нүүр бардам хэлэх ёстой асуудал бол 1900